Аймгийн засаг даргын тамгын газар эрүүл мэнд боловсруулалтын салбарынх нь тодорхой хэмжээний хөнгөлөлт урамшуулалт олгохоор шийдвэрлэжээ. Тэгвэл Эрдэнэ хотын өдрийг энэ сарын 11-ний өдөр нийгмийн сайн сайхан чиглэсэн олон талт ажлуудыг өрнүүлэн ёслол төгөлдөр зохион байгуулах болсонтой холбогдуулан боловсруулалтын салбарынх нь дэмжлэгийг үзүүлэхээр болсон байна. Тодорхойлбол багш ажилчдад нийгмийн дэмжлэгийн сангаас нийт 37 ажилтанд дэмжлэг олгох эрхийн бичгийг гардуулахар шийдвэр гаргасан байна. Эрдэнэ хотын өдрөөр 37 багшид дэмжлэг үзүүлэхээр болсон байна. Боловсролын салбарын багш ажилчдад дэмжлэг үзүүлэх журмын дагуу боловсролын салбарын зөвлөлийн хурал хуралдаж шийдвэр гаргажээ. Боловсрол соёл урлагийн газарт нийт 260 орчим материал ирсэнд хяналт үнэлгээ гэж аймгийн засаг даргын тамгын газарт нийт 92 материалыг ирүүлсэн байна. За эдгээр материалын 30 гаруй хувь нь оюутны сургалтын төлбөрийн дэмжлэг, 20 гаруй хувь нь орон байрны засвар, орчин нөхцөлөө сайжруулах дэмжлэгийн хүсэлт ирүүлсэн байна. За ажлын хэсгийн дүгнэлтээр 37 багшийн материалыг шалгаруулан 5 чиглэлд дэмжлэг үзүүлэх болсон бөгөөд Эрдэнэ хотын өдрөөр эрхийн бичгийг гардуул өгөхөөр шийдвэрлэжээ. За нэгдүгээрт одоо багш өөрийгөө багш ажилтнууд өөрийгөө хөгжүүлэхэд бас тийм ээ сургалтанд тамрагдахад тодорхой хэмжээний дэмжлэг авах. За яг өөрийнх нь одоо хөөхөд тийм ээ оюутан тэгээ оюутнуудынхаа одоо төлбөрт нь дэмжлэг авах, орон байр орчин нөхцөлөө сайжруулах мөн дэмжлэг авах. За эрүүл мэндийн оншилгоо эмчилгээ хийх гэсэн ийм чиглэлүүдээр бас одоо материалууд ирсэн. За мөн бас ном хэвлүүлэх тийм ээ одоо шаардлагатай юм ном хэвлүүлэх гэдэг бас нэг юм төрөл байгаа. За тэгээ ирсэн нийт материалыг ингээд хувилаад аваад үзэх юм бол оюутны дэмжлэг өссөн өрөвдөл одоо өсөлт нь бол харьцангуй илүү 30 гаруй хувьтай байсан. За үүний дараа бол орон сууцаа тийм ээ одоо орчин нөхцөлөө сайжруулах гэдэг дээр бол дараагийн бас 20 гаруй хувьтай ийм одоо хүсэлтүүд ирсэн. За ингээ материалдаар ажлын хэсэг хяналт хийж үзээд за үүн дээрээсээ бол 30 одоо 7 хүнийг материалыг одоо шалгаруулж за хурлын тэмдэглэл ингэж үлдэгдсэн байгаа. За энэ хүмүүсд бол одоо нэгд хөдөр Эрдэнэ хотын өдрөөр бас эрхийн бичиг гардуулахар шийдвэр гарсан. 37 багш ажилчдад нийт 11.5 сая төгрөгийн дэмжлэг үзүүлнэ. Тодорхойлбол эмнэлэг сувилэлт үзүүлэх, хэвтэн эмчилүүлэх, ажил мэргэжлийн ур чадвараа дээшлүүлэх, ном хэвлэхэд зориулан 300 мянган төгрөгийн дэмжлэг үзүүлэх бол амьдрах орчныг сайжруулах, засвар хийх, шинээр орон сууц худалдаа авсан залуу албан хаагчдад 700 мянган төгрөг, оюутны сургалтын төлбөрт 500 мянган төгрөгийн дэмжлэгийг тус тус үзүүлэхээр шийдвэрлсэн байна. 40 гаруй 30 дэмжлэг авах боломжтой.